Тэгээ бурхан алдар шиг. Тэгээ бүгдээр хамтдаа үгийн цаг руу орхоос өмнө хамтдаа залбирая. Бас зүрх сэтгэлээ бэлдээ. Бурхан өнөөдөр бас өөрийн үгээрээ дамжуулж бидний зүрх сэтгэлд хандан ярих болтгоо гэд бүгдээр хамтдаа залбирая. Эзэмнэ бид нар яг одоо тань руу анхаарлаа хандуулан залбирч байна. Бидний санаа бодлыг эзэн та өөрлөгөө хандуулж, эзэн та өөрийн үгээр биднийг давуулж өгөөч. Өөрийн үгийн нууцаас та биднэрт илчилж өгөөч. Эзэн таны эмэрхэн ухааны үг, таны ойлголтын үг өнөөдөр энэ газар хэлэгдэх болтугай. Эзэн та өнөөдөр юу хэлхийг хүсэж байна? Эзэн тэрэл зүйлийг та хэлж өгөөч. Эзэн цагийн төлөө тань талархан таны хүүгийн нэрээр танд өргөн талархан залбирлаа. Аамен. За бид рүү их хэлсэн. Өнөөдөр би юуны тухай хуваалцах вэ гэхээр талархал гэдэг зүйлийг яг би юуны төлөө бас хуваалцгаа гэж залбирч явах үед бурхан надад сануулсан гэж итгэж байна. Тэгээд бас баярын зүйлийг бас түрүүн цуглааны үеэр бурхан талархъя гэд бид нар талархсан тийм ээ. Тэгээд талархал бол бусдад үнгүүгээр өгч болох хамгийн том бэлэг. Мөн үү? Бид нар 1-р Тесалоникийн 5:17-г бид нар мэднэ. Тасралтгүй залбир тийм ээ. 18 нь юу илээ? Бүгдээрээ 5:18-ыг чэжээр мэдэх хүн байна уу? За, бүх зүйлд талархлаа илэрхийл. Учир нь энэ бол та нарын төлөөх Христ Есүс доторх Бурхны хүсэл мөн гэж. За, би ахаад уншия. Бүх зүйлд талархлаа илэрхийл. Учир нь энэ бол та нарын төлөөх Христ Есүс доторх Бурхны хүсэл мөн гэж. Бүх зүйл талархлаа илэрхийл. Энэ бол та нарын төлөө гэдэг. Та нарын төлөө. Энэ бидний төлөө юм бол яг юу бидний юуны төлөө вэ гэдгийг бид нар бас авгийн цагийн хугацаанд бид нар бас харах болно. За би 3 чухал зүйлийг хэлж өгнө. Тэгээ эхний зүйл нь юу вэ гэхээр эхлээд бид нар хэн талархах хэрэгтэй вэ? Маш амархан асуулт тийм. Бид нар эхлээд бид нарыг бүтээсэн Бурханд бид нар талархах хэрэгтэй. Бүхэл зүйлсийг бий болгосон бид нарыг харж хандаж байдаг, бид нартай хамт байдаг, бид нар Бурханд талархах хэрэгтэй. Бид нар Бурхан бүгдийг бүтээсэн гэж мэддэг. Зарим нь Бурханд бас өглөө босоод талархдаг тийм ээ. Эзэн минь бидний төлөө надад энэ шинэ өдрийг өгсөний төлөө бидний төлөө энэ нарыг мандуулж байгаагийн төлөө талархъя гэж бид нар талархдаг. Тэгээ бид нар заримдаа тийг талархсаа, заримдаа бид нар талархаа бас мартчихдаг. Тэгээ ягаад тэгэхээр нэг л зүйлээ тавтаад байгаа юм шиг заримдаа бид нарт тийм зүйл санагддаг. Гэхдээ тэрнээс үл шалтгаалan бид нар Бурхан юу хийснийг бид нар санаж, Бурхан бидний эргэн тойронд ямар агуу зүйлсүүдийг хийсэн бэ гэж бид нар талархах хэрэгтэй. Миний хувьд ямар нэгэн шинэ зүйлийг олж мэдвэл би тэр үедээ маш их баяртай болдог. Тэр үедээ би талархдаг. Яагаад гэвэл Бурхан тэдгээр зүйлсийг бий болгосон учраас. Тэгээ би хэд хэдэн ишлэлүүдийг биш дурдаад явчихна. Та зүгээр тэмдэглээд авчиж болно. Тэгээд дуулал 19:1-ээс 2 дугаар ишлэл дээр юу гэж байдаг вэ гэхээр Тэнгэр нь Бурхны сүр жавхлан зарлаж, огторгон түүний гарын бүтээлийг тунхаглаж байна. Өдрөөс өдөрт тэдгээр нь ярьж, шөнөөс шөнд мэдлэгийг илчилдэг гэж. Тэгэхээр үнэхээр Бурхан өөрийнхөө бүтээлүүдээр дамжуулж, өөрийгөө бас ямар агуу болохоо бид нарт илчилдэг, харуулдаг. Өдрөөс өдөрт тэдгээр нэж ярьж, шөнөөс шөнд биднэрт мэдлэгийг илчилдэг гэж хэлсэн байна. Тэгээд дуулал 118 дээр бас юу гэж ярьдаг вэ гэхээр эзэн талархал өргөж. Тэгэхээр өнөөдөр бидний хамгийн ихний зүйл бол эзэн талархал өргөх явдал. За би уншин ишлэгийг эзэн талархал өрг. Учир нь тэр сайн. Учир нь түүний хайр инрэл мөнхийн юм аа. Израильчуудаар хилүүл түүний хайр инрэл мөнхийн юм. Аараны гэрээр хилүүл түүний хайр инрэл мөнхийн юм. Эзнээс эмээгчдэр хилүүл түүний хайр инрэл мөнхийн юм аа гэжсэн. За энд эзнээс эмээгч хүмүүс байна уу? Эзнээс эмээгчдэр хилүүл гэсэн ба. Түүний хайр инрэл бол мөнхийн гэсэн учраас бид нарт талархах бас зүйл байна. Бурхны хайр инрэл магадгүй богинохон хэмжиж болох байсан бол бидний талархах зүйл үнэхээр амархан дуусаж болох. Гэтэ ягаад тэгэхээр тэр нь боломжгүй юм. Ягаад тэгэхээр Бурхан хязгааргүй түүний хайр инрэл үрд мөнхийн гэсэн учраас бид нар Бурханд өргөлж талархал өргөх боломжтой байх нэ. Тэгээ хаана бид нар талархлыг өргөх вэ? Баярах өнөөдөр дуулал 108-аас унссан тэр ишлэл дээр юу гэжсэн бэ гэхээр хүмүүсийн донд би талархал өргөлж үндэстнүүдийн донд
таныг магтан дуулна гэж хэлсэн баг. Учир нь таны хайр инэрл тэнгэр тулам агуу бөгөөд таны үнэн огторгууд тулам билээ гэж. Тэгээ мөн дуулал 35:15 дээр юу гэж хэлдэг вэ гэхээр би танд их чуулганд талархал өргөнө. Чуулганд гэж. Өнөөдөр бид нар бас чуулганд ирээд цуглаанд ирээд бид нар Бурхныг гэрчилдэг. За өнгөрсөн 7 хоног ямар нэгэн Бурхныг гэрчлэх зүйл байна уу гэж бид нар бас гэрчилдэг, талархдаг. Энэ бол үнэхээр бас сайн цаг байна. Тэгээ би нэгэн жишээ, Библиэс нэгэн жишээ хэлж өгмөр байна. Энийг хамтдаа харъя. Лук 17 бүгдээр харъя. Лук 17:11-ээс би уншина. За энэ дэр нэг сонирхолтой түүх байгаа. Би өмнө бас хэлж ийсэн. За би уншлаа. Иерусалим хүрэх замд нь ийм хэрэг болвоо. Есүс Самар Галил нутгийн заагаар явж байжээ. Түүнийг нэгэн гацаанд хурж ирэх үед зайдуу зогсож байсан оюман өвчтэй 10 хүн түүнтэй уулзлаа. За Есүсийг Иерусалим хүрэх замд гацаанд 10 оюман өвчтэй хүн таарлжээ гэж өргөжлүүлээд харуул. Тэд дууга өндөрсөн Есүс эзэнтэй биднийг өршөөгөөч гэв. Есүс тэднийг харангуутаа яв өөрснийгөө дахилч нарт үзүүл гэжээ. Тэд явах зураа цэвэрсэн байлаа гэж. Тэгээд тэнд 10 оюман өвчтэй хүмүүс юу хийсэн бэ гэхээр Есүсийг хараад эзэн минь ээ бид нарыг идгээгээч. Бид нар энэ хэцүү өвчнөд тарчлаад байна гэж. Магадгүй 10 хүн маш олон олоолаа орилж байгаад суртай байсан бах нэ. Эндээс эзэн минь ээ туслаач хэцүү байна. Гэтэ Бурхан бол үнэхээр инэрл хайраар дүүрэн байсан учраас яв дахилч нарт үзүүл гих үед тэд нар явах замдаа цэвэрсэн тухай энэ түүхтэр гарч. Тэгээд энэ түүхийн гол хэсгийг өргөжлүүлээд харъя 15-аас. Тэдний нэг нь өөрийн эдгэрснийг үзээд буцсан ирж чанга дуугаар Бурхныг алдаршуулан Есүсийн хүлдэн нүрээрээ унаж түүнд талархал өргөвөө. Тэр Самар хүн байжээ. Есүс 10 хүн эдгээлгсэн биш шүү. Харин бусад 9 нь хаана байна? Энэ хайр хүнээс өөр хинч Бурхны алдрыг өргөхөөр буцаж ирсэнгүй юу гэд тэр түүнд бос замаар яв этгэлчин чамайг эдгээлээ гэж. За эндээс сонирхолтой 10 хүний нэг нь л эргэж ирсэн баг. Та бол үнэхээр Бурхны хүү муу юм байна. Та үнэхээр Бурхан гэдгийг би мэдэн тань талархал өргөж би Бурхныг алдаршуулж байна гэж хэлсэн. Түүний өмнө нүрээрээ унаж, түүнд мөргөж, түүнд талархлыг өргөсөн. Гэтэл бусад юуснаа хайцсан байна. Бусад хүмүүсийн хувьд сонирхолтой идэгчээд за бид нар идэгцсэн юм чинь тэр хүн хэн байсан нь хамаагүй гэж явсан юм болов. Тэгэхээр өнөөдөр бидний хувьд ч гэсэн 10 хүний эргэж ирсэн нэг нь байх уу, эсвэл эргэж ирээгүй 9 хүн байх уу гэдэг нь бас сонголт байдаг. Тэгээд бид нар өөрсдийнхөө амьдрал дээр Бурханд талархахтай заримдаа жоохон юм мартцсан, жоохон хойрог, аль эсвэл тэр нь зүгээр л энгийн зүйлс юм шиг санагддаг. Гэхдээ энэ зүйл маань чухал яагаад гэхээр Бурханд бид нар алдрыг өргөх нь Бурхны өмнө тааламжтай, Бурхны өмнө үн цэнтэй байд юм аа. Тэгээд өнөөдөр бидний хамгийн ихний чухал ойлгох ёстой зүйл нь бид нар хэн талархал өргөх хэрэгтэй вэ? Бурханд, агуугаар биднийг энэ дэлхийг байгаа бидний нүдэнд харагдаж байгаа бүгдийг бүтээсэн агуу нэгнийг бид нар магтаж түүнд талархал өргөх ёстой юм аа. За тэгээд энэ нэгдүгээр хэсгээр холбогдуулсан энэ жишээг та нар санаж байгаарай. Тэгээд хоёр дахь миний гол санаа бид нэр өөр хэн талархал илэрхийлж болох уу? За хоёр дахь зүйл нь бусдад талархлаа илэрхийлэх явдал юм аа. За би энэ гол ишлэгийг хэлж өгье. Еврей 10:24-өөс юу гэж байгаа вэ гэхээр би бие хайр болон сайн үйлсэд хөвхүүлэн урамшуулахад анхаарья. Ингэхдээ зарим хүмүүсийн зуршил болсон шиг хамтран цуглахаа болилгүй. Харин нөгөө өдөр ойртож буйг харах тусам би бие зоригжуулъя гэж хэлж байгаа. За би ахаад уншия. Би бие хайр болон сайн үйлсэд хөвхүүлэн урамшуулахад анхаарья. Ингэхдээ зарим хүмүүсийн зуршил болсон шиг хамтран цуглахаа болилгүй. Харин нөгөө өдөр ойртож буйг харах тусам би бие зоригжуулъя гэж хэлж. Тэгээд энэ дээр бид нэр хоёр дахь чухал зүйл маань бид нар бусдад талархлаа илэрхийлэх хэрэгтэй. Энэ ишлийн дагуу бид нар нэг нэгээ хайр болон сайн үйлсэд урамшуулъя, дэмжиж
Ингэхдээ зарим хүмүүсийн туршил болсон шиг тэ тэр зүйлийг орхилгүй харин эзний өдөр ирж байгааг санах тусам бид нэг нэгний зоригжуулъя гэж хэлж. Тэгээ би нэгэн жишээ хэлж өгье. Тэр нь ямар жишээ вэ гэхээр магадгүй хүүхдээ хүмүүс аягүй сайн мэднэ. Ялангуяа хүүхдийг хүмүүжүүлэхдээ ямар арга барил сайн байдаг вэ гэхээр зарим эцэг эхчүүд хүүхдүүдээ өсгөхдөө юу хийдэг вэ гэхээр маш ихээр загиндаг. Чи яста 0 чи яста юу ч хийж чаддаггүй те. Чамаас бусд нь ингэж сурж ийн гэдэг хин нэгэнтэй харьцуулж ярьж өгдөг. Гэтэ ийм арга барилаар хүмүүжүүлж сургасан хүүхэд өөртөө итгэлтэй, тийм ч итгэлтэй биш, сурган тийм сайн биш, тийм хүүхэд байдаг. Харин хамгийн сайн арга барил юу байдаг вэ гэхээр хүүхдийг урамшуулах явдал байдаг. Хүүхдийг алдааг нь ойлгож те чи энэ зүйлээ засах юм бол чиний хийж байгаа зүйл сайн байна. Чи багаар энэ зүйлийг хийж чадаж байна. Чи энэ зүйлийг хийж чаднаа гэх үед хүүхэд өөртөө итгэлтэй болж тэ түүний ирээдүйд сурж мэдж байгаа зүйл дээр амжилт гаргах нь илүү өндөр байд юм аа. Тэгэхээр яг үүнтэй ажиллахан бидний хоёр дахь хийх ёстой зүйл нь бид нар бусдад талархлаа илэрхийлж, бусдыг урамшуулж, бусдыг зоригжуулах явдал юм аа. Бид нар маш олон Монгол ардын сайхан зүр өгөөдийг мэднэ тийм ээ. Бурмаар дитгэхээр урмаар дитгэ гэж үг байдаг тийм ээ. Тэгэхээр заримдаа бид нар ингээ хүүхдүүд ингээ чихэр өглээд тэгээ тэрнээс илүүгээр тэгээ бид нар бусдыг хүүхдүүдэд урмаар дитгэх нь илүү чухал юм аа. Бас бүр нэг аягүй чухал надад бүр чухал санагдсан нэг зүр үг нь тэгээ урмыг нь хугалахаар ууцыг нь хугал гэж. Тэ хүн арай гэж нэг юм хийж арай нэг юм сурах гэж ячаахт нь чичтэй арайчтэй тий чиж бол чадахгүй юм байна чи бол гэвэл маш харамсалтай. Тэрний орон зүгээр ууцыг нь хугалцсан дээр гэдэг нь бараг шулуухан байгаад. Тэгэхээр бид нэр энэ зүйлийг санаж байх хэрэгтэй. Тэгээ ахаад нэг зүйлийг сануулъя. Тэгээд бид нар өсөж том болж сурж ажил төрөлд хүрэхдээ бид нар энэ амьдралд хин нэгний тусламжийг авч ижил амжилтанд хүрсэн хүмүүс байдаг. Та нарын дундаас хин нэгний тусламжийг авалгүй өөрөө өсөж том болж хоолоо идэж төлөвшөж сурч үдий 90 цент хүрсэн хүмүүс байгаа юу? Багах те. Би байна гэдэг хүн гараа өрөх юм шээц. Тэгээд энэтэй холбогдуулаад миний асуулт юу вэ гэж. Бидний дунд тийм хүмүүс байдаг. Ялангуяа маш томоор бидний амьдралд чухал үүрэг оройл гүйцэтгэсэн хүмүүс байдаг. Харин бид нар тэдгээр хүмүүст талархлаа илэрхийлж байсан болов уу гэдэг асуулт. Заримдаа бид нар хэлээд яхан бэ хэлээгүй байсан ч мэдэн шүү дээ гэж дотроо бодоод байдаг. Заримдаа энийг хэлчихээр нөгөө хүмүүс маань бас юугод бодчих бол гэж маш олон шалтгаанууд гаргаж ирдэг. Гэхдээ үнэхээр бидний амьдралд хин нэгэн тусалж дэмжлэг болсон байвал бид нар талархлаа илэрхийлэх нь зүйтэй юм аа. Тэгээд амьдралын үндсэн зарчмын сургалтын дээр нэгэн жишээ байсан та нар санаж байна уу те? Нэгэн нэлээд баян чинэлэг нөхөр сэтгэл зүйн хямралд ороод те тэрнээс гарах гол арга зам нь юу байсан бэ гэх нь бусдад талархлаа илэрхийлэх явдал байсан. Ямар нэгэн те сэтгцийн эмнэлэгт хэвтээд ямар нэгэн сайн нөлөө бол байгаагүй. Харин тэр хүний хийсэн зүйл нь те тэр баян хүнийг амжилтад хүргэсэн хүн юу байсан бэ гэхээр багштаа те нэр алдарт нь хүрэх гол төлхөөр болсон гэ багштаа талархлын захаа илгээмж илгээх үед багшд нь тэр нь маш их хэрэгтэй, маш их чухал үйл. Ягаад гэхээр нөгөө 50 жилийн турш тэр багшд нь хинш талархлаа илэрхийлж байгаагүй учраас тэр багш нь нулимс туслуулан хэлсэн байгаа те. Чиний энэ цагтад надад ямар чухал болохыг чи ойлгож байна уу гэж. Тэгэхээр өнөөдөр бид нар бусдад талархлаа илэрхийлэх нь бас их чухал байна. Тэгээд бид нар бусдад талархлаа илэрхийлэхдээ маш олон арга зам байна. Бид нар үгээрээ, үйлдэлээрээ тусалж магадгүй жижигхэн бэлэг бэлтээд бас өгч болно тийм ээ. Тэгэхээр бид нар бусдад талархлаа илэрхийлэх нь их чухал байна. Тэгээ магадгүй нэг жижигхэн хэрэгжүүлтий. Та яг одоо хажуудаа байгаа хүндээ таныг энд байгаад би маш их баяртай байна гэж талархлаа илэрхийлэхгүй юу? Та баяртай байна уу? Таны эргэн тойронд байгаа хүмүүсийн төлөө та баяртай бас талархалтай байж чадж байна уу?
Тэгээд ялангуяа энэ зүйлийг бид нар бас бүгдээр хэрэгжүүл болсон. Ялангуяа шинээр ирж байгаа хүмүүсийн дунд бидний дунд ирсэнд баярлаа гэж бид нар талархлаа илэрхийлэх нь тэр хүнд дараагийн удаа цуглаанд ирэх маш тийм хүлээлт сэтгэлийг төрүүлдэг. Магадгүй цуглаан шинээр ирсэн хүмүүстэй бид нар төдийлөн анхаарахгүй өнгөрөө яваад байвал тэр хүн дараагийн удаа цуглаанд ирье гэж бодголоо. Харин бид нар тэр хүнд ирсэнд нь талархлаа илэрхийлж энд байгаа чи үнэхээр сайн хэрэг чи энд ирсэн нь зөв газараа ирсэн байна гэх нь тэр хүнд эргээд ирэх хүлээлт сэтгэлийг төрүүлдэг байх нэ. Тэгэхээр бидний бас та нарт өгөх нэг хэрэгжүүлэлт энэ шүү. Тэгэхээр та өнөөдөр хэрэгжүүлээ зогсохгүй ирэх өдрүүдэд бүтэн сайнны өдөр болгон магадгүй энэ зүйлийг хэрэгжүүлээрэй. Тэгээд дахиад нэг сөрөг зүйлсүүдийг хэлээ. Талархал өргөдгөө байх шалтгаануудыг хэдүүлээ авч харъя. Болж өнгөрсөн зүйлд нь энгийн явдал жижигхэн зүйл мэт заримдаа санагддаг. Бид нэг талархлаа илэрхийлэхтэй тийм ингээд болж уг нь бол нэг бусдад талархлаа илэрхийлэх зүйлс болчиход байгаа байтал тэр нь зүгээр энгийн жижигхэн зүйл мэт санагддаг. Тэгээд заримдаа нөгөө хүн хамраас өгчихвээ гэж боддог. Аль эсвэл хувь хүн өөрт нь тухайн зүйлийг хийж өгөх ёстой мэтэр боддог. Нөгөө тийм нэг авах хүсэлтэй төрлийн хүмүүс гэсэн. Энэ хүн надад энийг угаасаа хийж өгөх ёстой шүү дээ. Манай гэрээлийн нөхөр эхнэр тэ аав ээж хүүхдүүд маань энэ зүйлийг хийж өгөх ёстой шүү дээ гэж горилго тэгээд байдаг. Энэ нь буруу бөгөөд өөрснөө гомдол хүлээн авах шалтгаан болдог байна. Тэр бид нар бусдаас горилго хүлээх биш бас бусдад талархлаа илэрхийлж сурах хэрэгтэй. Нөгөө талаас бид нар талархлаа илэрхийлэхгүй байх байдал нь бас бусдыг гомдоох шалтгаан бас болдог байна. За 2 дахь чухал зүйлийг ойлгосон тийм ээ. За эхнийх нь юу вэ? Бид нар Бурханд талархах хэрэгтэй. Хоёр дахь нь бид нар бусдад талархлаа илэрхийлэх хэрэгтэй. За гуравт нь бид нар өөрсдийн нөхцөл байдал гадна төрх амьдралынхаа байгаа нөхцөл байдалтай бид нар талархалтай хандах хэрэгтэй. Яагаад вэ гэхээр маш олон хүмүүс энэ зүйлийг хийж хэрэгжүүлж чаддаггүй. Өөрснийхөө байгаа байдал гадна төрхтэй тийм сэтгэл хангалуун талархалтай байж чаддгүй. Тийм харваас ингэ царайн тийм гонигтай байдаг. Тэгээд тийм гонигтай байдаг хүмүүс харахаар нөгөө хам байхаас илүү ингэ тойроод яваад байдаг. Тэгэхээр би энэ ч юу гэж хэлмээр байна гэхээр талархаж чаддаг хүн байгаа байдалтай талархаж чаддаг хүн бусдаас илүү жаргалтай харагддаг. Нөхцөл байдалтай талархалтай хүн бусдаас илүү баяр хөөртэй жаргалтай байдаг. Магадгүй маш баян чинэлэг хүн тэ амьдралдаа авах ёстой бүх л зүйлсүүд авсан ч гэсэн тэ сэтгэл хангалуун талархалтай байж чадахгүй байвал хажууд нь баг цаг орлоготой сэтгэл хангалуун талархалтай нэг нь илүү дээр юм аа. Ягаад тэгэхээр хүний хэрэгцээ эд баялаг ихсхийн хэрээр хүний санаа зовх зүйлсүүд ихсдэг юм. Мөн үү? Хүн нэг зүйлийг хариуцаж нэг зүйлийг бий болгоод ирэхдээ түүний санаа зовх зүйлсүүд нь улам илүү нэмэгцээр л байдаг. Тэр зүйлсүүдийн хажуугаар юу сурах хэрэгтэй вэ гэхээр бид нар талархаж сурах хэрэгтэй. Хэрвээ тэгж чадахгүй бол маш олон амжилтанд хүрээд амжилттай баян чинэлэг байгаад сэтгэл хангалуун талархалтай нэгэн байж чаддаггүй бол баг саххан орлоготой нэгэн сэтгэл хангалуун байгаа талархалтай байгаа нэгнээс доор юм аа. Тэгээд би бас кемпээр хэлжсэн бидний нүдэнд болж бүтгүй байгаа зүйлсүүд бидний нүдэнд маш томоор харагддаг. Харин болж байгаа сайн зүйлсүүд бидний нүдэнд маш жижигээр харагддаг нь маш сонирхолтой, маш бас бодиттой үнэн. Тэгээд яагаад энэ зүйл бидний амьдрал дээр тэгж тод байдсан болоо гэхээр яагаад тэгэхээр болж бүтгүй зүйлсүүд айгүй ингэж нухацтай том харагддаг. Харин болоод байгаа зүйлсүүд хүмүүс зүгээр баярлал байх ёстой юм шиг ингээ бодоод баярлал хөөрөөд яваад байдаг тийм ээ. Тэгээд миний хувьд ч гэсэн ийм зүйл байсан. Гэхдээ би одоо эргээд харахтаа юу гэж боддог вэ гэхээр би талархаж сурсан гэж боддог. Тэгээ маш олон жилийн өмнө би юуг санаж ирсэн бэ гэхээр нөгөө бас нэг гэрчлэл хийлгэхэд би нөгөө машиныг эвдрээд нэг цэлбэг нь олдохгүй бас нэг хэсгэн хугацаанд автобусаар явсан. Тэгээ тэр хоорондоо би автобусанд явж байхдаа би юу гэж бодож байсан бэ гэхээр сэлбэгийг хаанаас олох вэ, хаанаас захиалах уу гэдэг нэг жоохон
тийм стресстэй гэх үү? Тийм бодол байгаад байсан. Гэхдээ бурхан надад юуг сануулсан бэ гэж би итгэж байгаа вэ гэхээр тэр үед тэ чи зүгээр байгаа нөхцөл байдалтай талархалтай бай гэдэг зүйлийг надад хэлчихсэн. Тэгээ тэр үед би гівгэнд автобусанд явж байхдаа би маш их баяр хөөртэй болсон. Тэр үедээ би зүгээр ингээ нөгөө автобусанд ямар санаа зовох юм байхгүй нөгөө жолоо барихгүй зарим үедээ нөгөө хүний тарих айгүй их амардаг. Тэгээ би ингээ тарих айгүй ингээ амарсан ингээ нэг 50 явж байгаа мэдсэн. Тэгэхээр өнөөдөр бид нар өөрсдийнхөө нөхцөл байдлаас талархах зүйлсүүдийг бид нар олж харах хэрэгтэй. Бидний амьдрал дээр болж бүтэхгүй байгаа зүйлсүүд байна. Гэхдээ тэр нөхцөл байдлын дунд ч ихсэн бидний дунд болж байгаа сайн зүйлсүүдийг бид нар олж харах нь чухал юм аа. Тэгэхээр бидний хувьд маш тийм хүлээцгүй, дэвчээргүй байдаг үед маш их. Бурхан минь одоо л хийж өгөөч. Одоо энэ үед хамгийн хэцүү байна гэдэг. Магадгүй таны талархах зүйл бурхан энэ нөхцөл байдлын донд хэрхэн ажиллахыг бурхан энэ нөхцөл байдлын донд таныг юу руу дагуулахыг хүсэж байгааг мэдэх нь илүү чухал. Тэгэхээр бид нар өөрсдийнхөө нөхцөл байдлын донд талархалтай байгаа зогсохгүй бурханы хүсэл юу болохыг бурхан биднийг юу руу удирдах, юу руу дагуулахыг хүсэж байна. Тэр зүйлийг бид нар мэдэж талархалтай байх нь чухал юм аа. За та өөрийнхөө нөхцөл байдалтай талархалтай байдаг хүмүүн үү? Та талархалтай байхыг сонгож байна уу? Тэгээд сүүлд нэг Филиппой 4-ийн 8 дугаар ишлэгийг бүгдээр харъя. Филиппой 4-8 дээр юу гэж байгаа вэ гэхээр эцэст нь ах дүүнараа юун үнэн, юунд хүндэтгэлтэй, юун зөв, юун арим, юун сайхан, юун сайшаалтайг мөн аливаа сайн үйл байвал магтууштай ямар нэгэн юм байгаа бол тэдгээрийг тунгаацгаа гэж. Нөгөө өмнөх орчуулга дээр тэдгээрийг санацгаа гэж. Тэгэхээр өнөөдөр бид нар нөхцөл байдлаас олж харах зүйл нь юун өнөөдөр бидний донд юун сайн, юун хөндлөнштэй тэ аливаа бидний донд байгаа тэр сайхан зүйлсүүдийг олж харахын явдал нь чухал юм аа. За эргүүлээд хэдүүлээ 3 зүйлээ аваад харъя. Хамгийн чухал ишлэгийг сануулъя. 1 Тесалоник 5:18 бүх зүйлд талархлаа илэрхийл. Учир нь энэ бол та нарын төлөөх Христ Есүс доторх Бурхны хүсэл муу юм а гэжсэн. Та нарын төлөөх гэж. Үнэхээр энэ бидний төлөө байдаг. Бид нар бусдад талархлаа илэрхийлж амьдрах үед бид нар эрх чөлөөтэй, бид нар бусдад гомдож биш, бид нар нөхцөл байдлаа үнэхээр эрх чөлөөтэй, жаргалтай тийм хүмүүс болдог. Тэгэхээр бүх зүйл талархлаа илэрхийл гэж. За тэгээд нэгдүгээр зүйл нь бид нар бурхан талархах хэрэгтэй. Та бурхан талархах зүйлсүүдийг санаараа маш олон зүйл байгаа. Би зүгээр дурдахгүй зүгээр товчхон хэлж байгаа. Бид нар бурхан талархах хэрэгтэй гэж. Бид нар эдэж байгаа хоолныхоо төлөө ч гэсэн талархах хэрэгтэй. Бид нар заримдаа мартчихдаг, заримдаа талархдаг. Яг үнэндээ бид нар эдэж байгаа хоолыг ч гэсэн та эдэж байгаа хоолтой сэтгэл хангалуун байгаа бол тэр зүйлийг хэрэгцээтэй материалыг хоолнд орж байгаа зүйлсийг ч гэсэн бурхан хангасан. Тийм биш гэж юу? Тэгэхээр магадгүй та ажилтай бас хийх юмтай байгаа бол талархах маш олон зүйлс бидний амьдрал дээр байгаа. Гэр бүлийнхээ хувьд та өвдөж зовоогүй байвал маш олон бас талархах зүйл бидний дунд байсаар л байгаа. Тэр бүхэл зүйлсүүдийг дурдж амжихгүй. Тэгэхээр нэгт зүйл бол та бурхан талархах ёстой үргэлж санаж байх хэрэгтэй шүү. Хоёр дахь зүйл нь яах вэ? Бид нар хэн талархлаа илэрхийлэх хэрэгтэй лээ? Бид нар биеиндээ бусдад талархлаа илэрхийлэх хэрэгтэй. Тэгэхээр энэ зүйлийг та зүгээр л энгийн байх ёстой мэтэр битгий бодорой. Харин би та ямар нэгэн зүйл талархал илэрхийлэх зүйл болсон бол би энийг марталгүй би хэрэгжүүл болгож хийнэ гэдэг шийдвэр зориултыг гаргаарай. Тэгээ би түрүүн бас нэг хэрэгжүүлэлтийг өгсөн. Магадгүй цуглаан дээр ирсэн хүмүүст та цуглааныхаа хүмүүсийг хамгийн энгийнээр бас урамшуул зоригжуулах боломжтой байгаа шүү. За гуравт нь бид нар өөрсдийнхөө нөхцөл байдалд талархалтай байх явдал юм аа. Тэгэхээр энэ зүйл дээр ч гэсэн бид нар заримдаа талархалтай байж чаддаг, заримдаа талархалтай байдаг. Ягаад тэгэхээр нөгөө сайн зүйлсүүд бидний амьдрал дээр их болол талархалтай байдаг. Харин жоохон багхан болоод ирэхээр
болж өгөхгүй байгаа зүйлсүүд их болоод ирэхээр эсэргээрээ болдог. Харин тэр нөхцөл байдлын дунд ч гэсэн бид нар юу хийх ёстой вэ гэхээр болж өгөхгүй байгаа зүйлсээс илүү болж байгаа сайн зүйлсүүдийн төлөө талархаж тэдгэр зүйлсүүдийг олж харах нь чухал шүү. Тэгэхээр та өөрийнхөө нүдийг харааг та юуг олохыг хичээх хэрэгтэй вэ гэхээр талархаж болох сайн зүйлсүүдийн төлөө та өөрийнхөө анхаарлыг төвлөрүүлж өөрийнхөө оюун бодлыг төвлөрүүлэх хэрэгтэй байх нэ. Яагаад гэхээр Библиэр хэлсэн эцэст нь ах дүүнэрээ юун үнэн, юунд хүндэтгэлтэй, юун зөв, юунд ариун, юун сайхан, юун цаашаалтайг мөн аливаа сайн үйл байвал магтууштай ямар нэг юм байгаа бол тэдгээрийг санацгаа, тунгаацгаа гэж хэлж. За. Тэгээд энэ зүйл бидний амьдралд маш олон хэрэгжүүлэх зүйл байна. Тэгээд бид нар өөрсдийнхөө нөхцөл байдлын донд талархах зүйлсүүдийг байлгах нь чухал байна. Тэгээд бүгдээрээ хамтдаа бас Бурханд талархъя. Тэгээд эх өдрүүдэд бас наадмын амралтын баярын өдрүүд байгаа. Тэр нөхцөл байдлынхаа донд ч гэсэн бид нар янз бүрийн нөхцөл байдлын донд амьдарч амарч магадгүй. Зарим нь хөдөө гадаа явна, зарим нь хоттой амарч байна. Зарим нь ийш тийшээ бүр гой газар үзэж магадгүй. Зарим нь та хоттой л унжиж магадгүй. Тэгсэн ч гэсэн Бурханд талархалтай байгаарай. Тэгсэн ч гэсэн та Бурханд талархах гэрчлэх зүйлсүүдийг эх өдрүүдэд эх 7 хоногт дүүрэн байлгаарай гэж хүсэж байна. Тэгээд дараа 7 хоногт бас талархал гэрчлэлээр дүүрэн эргээд уулзах болно гэж итгэж байна. Тэгээд бүгдээрээ хамтдаа энэ цагийн төлөө үгийн төлөө талархаад залбирая. Бүгдээр Бурхан руу анхаарлаа хандуулаад залбирая. Эзэмнэ бид нар анхаарлаа тань руу хандуулж байна. Эзэмнэ яг одоо бидний зүрх сэтгэлийг талархах зүрх сэтгэлээр дүүргэж өгөөч гэж гуйж байна. Эзэмнэ бид нар болж бидэхгүй байгаа зүйлс рүүгээ биш харин бидний донд болж байгаа сайн зүйлсүүдийн төлөө тань талархах болно гэж тунхаглаж байна. Эзэмнэ бид нар танд өдрөөс өдөрт бид нар танд талархсаар байх болно гэж тунхаглаж байна. Эзэн яагаад гэвэл таны хайр инрэл хим хязгаартай биш харин хязгааргүй хэмжээшгүй учраас таны хайр инрэл дүүрд мөнхийн учраас тань талархал нь үеийн үед байх болтугай. Эзэмнэ талархал нь чуулган донд байх болтугай. Эзэмнэ талархал нь бүх үеийн үед байх болтугай. Ирэх үеийнхэнд байх болтугай. Амьд бүл чуулганы дунд эзэн тань талархал магтаал гэрчлэлүүд өргөдөх болтугай гэдэг юм. Тань талархал эзэн таны хүү Есүсийн нэрээр талархал залбирлаа. Амен.